Ингээд эх орны бүтээн байгуулагч Eco Construction-ы байран дээрээс бид хамтдаа сэдвэр ажиллагаа хоёроор үргэлжлүүлж байна. За, хамтаарай. Сайн байцгаана уу? Гоё цэмбэр цэмдгэр цэмцгэр гуталтай тэр залуучуудад бид нар гарын бэлэг гардуулахаар хүрэлцэн ирсэн. Ингээ эх орны бүтээн байгуулагч Eco Construction-ы байрнаас яг одоо үргэлжлүүлж байна. За, ингээд одоо гутлын нөгөө нэг соёлын довтолгоо шиг шалгаа явъя гэлтэй биш. Зарим гутлууд үстэй гутлаар гэж энд орч. Үстэй гутлын арчлагчуд байхгүй. За, их гоё гоё энэ залуучууд бүгд тэр дандаа гуталтай биш үү? Хей, энд байж байна. Тэр нэг харч энэ яас гоё гуталтай. Аа, энэ чинь хүний бараг хүн нүүр харагдахаар чи манай камер харъя. Тэр би худлаа хэлэг ууц. Тэгээд манай энэ Silver гээд Туркийн нэг юм брэнд байгаа. Тэгээд энэ бол одоо яг бид нар бол гар доороос гяс гяс гэсэн урыг тавьж байгаа. Тэр нь яг үгээр гарахын хооронд дээрээс гясан дээрээс нэг юм аваад ингээл гутал гялгаар цэмбэр болоод гарах юм байгаа юм л да. Тэгээ өөрт чинь сайн сайхныг хүсье, шинэ оны мэнд аз жаргалыг хүсье. Тэгээд энэ өөрт чинь одоо Silver brand-ийн гарын бэлгийг гардуулж байна. Баяр. Аа, дээрэс нь ирэх оны сүүлээр яг 50 бид нар 50 байгууллагаар явж байгаа. 50 залуучуудын дунд бас сугалаат аян зохион байгуулад тэрнээс хэрвээ шилдэг оролцогч болж чадах юм бол хоцороо гадаад ялах эрхийн бичгээр эзэн болох юм сугалаанд оролцож байгаа. Тэгээ өөрт чинь амжилт хүсье. Баяр. Тэгээд нэг ёсондоо бол одоо гялгар гутлын хаан боллоо шүү дээ өөрөө бол тий. <laughs> За, ингээд тун удахгүй бид танай оффис руу хүрэлцэж очино. Тэгээд бид нар бол Silver Brand хамгийн одоо гялгар цэмбэр гуталтай залуучууд гардуулах болно. Баярлалаа.